Таныг сонсож байна. Нөхөр би тань. Би нөгөө ерөнхийдөө Юу? уучлалт гуйх гэсэн. Үнэхээр үү? Тийм ээ, үнэ. Та намайг уучлаарай. Би гаргасан үйлдэлдээ танаас уучлалт гуйя. Миний буруу байсан. Тийм. Үнэн үү? Энэс илүү үнэн байхгүй. Та нүдрүү минь харах одоо ихээр байна гэж юу? Аа? За за. Тийм болов. За тийм. Бүх юм зүгээр. За тэгвэл Башила, та надаас зүгтаад би илүү хэлэхдээ ёстой. Би юу? Танаас зүгтаах уу? Мэдээж танаас өөр юм байна. Светлана, би үнэнээс ш. Би бид нэг л үйл хэрэглээ яваа ш. Бид мэргэжил нэгдүгээр хэдийгээр та хоёр өөрөөр хүсэх чигээ бидний дунд хоёрдугаар утга байх ёсгүй. Тийм биз дээ чинь. Бас юу хоёрдугаар утга? Нөгөө юу үйл ойлголцол Шипана. яасан. Харин та тэр чигээр үл ойлголцол. Би яадаг гэжтэй бидний дунд дотоод улмын юм байх ёсгүй л гэж байгаа юм. Гэхдээ та яагаад намайг зүтгүүлээд байна Светлана? Тэгэхэд та өнөө юм бэ? Юу ч хийхгүй. Би ч сориод хийж